Маш хөгжим юм соёр минут хугацаад дууссан. За. Тунгай л та барил байла. Түр ат гой мөргөж өгсөн. Дамжуул. Хэвэрлээ. За энд бол хараг. Них гой аргасан. Дурд нэрсэн. За дахиад игээд өглөө мөргсөө. За Тодоровичын дамжуулдагсан 2 серв тоглогч хэлсэн дамжлаа да. За хаалгачд бол та хаах боломжгүй. Эхний дээр ирсэн буцаасаа. Ятан тоглолт байхгүй. Тодоровичын дамжуулалт дагуулад өгсөн. Дагуулад зөгсөн. За хари. Тодорович усан. За тоглолтыг баруун жигрэл рүү гаргасан. За Тодорович гүйт гоё усан доо. Дамжаа түр. Түвэн. За Тодорович 66 дөрөв мөхтөө дамжуултыг дагуулад өгсөн. Зөгтөчөр. За сая Тодорович бөмбөггүй гүйт өрөх гоё усан. За тэгээ цогтчор шууд унгаад өгсөн. Араас баруун бий. Цорж ирээ дамжуултыг өгсөн, буцсан. Тодорович дамжуулалт гоё орж ирсэн дээ. Хэдийгээр залуу багч гисэн. За. Багийн одоо ажиллагаа бол их сайн. Ийм багшууд ээ. За Тодорович баруун зүгээр довтлогоо эхлүүлсэн. Гурван одоо серб легионер тоглогч энэ жил Улаанбаатар клубын бүрэлдэхүнд байгаа. За орж ирээ цогсон. Барил тоглол. Боломжтой легионер тоглогч нэг шүү. Замгснаас лигээр орж ирээд 3 гол оруулсан шүү дээ. Болчлаа. Сот мөх баруун зүгүүрт. Ча урдаар илүүрхэд юу нэг гараад ирлээ дээ. За тодор ууч. Баруун зүрхлээ ямар бай дамжуулт бай өнөр ертөнд. Я Тодорович. Зүүн тал руугаа даарсан, цогсон. За. Сот мөх. За тайван хөө. Уур мөгдлөө. Ямар гоо. Хөөва. За тэгтээ энэ хүлэг. Салгаад авсан Тодорович. Баруун суус бол байна да. За яг заанд нь нуруудуул агаргаад өгсөн. За Тодорович хаяад өгсөн. Теофанов, Теофанов. Сайн л тоо айлтаа нөхцөлөө дүүслээ. Төгсөн шүү. Заки нэг нэгээр тэнцсэн санаж шүү тийм. Нэгээр тэнцсэн. Өрөөд нэ шүү дээ. Улаанбаатар клубын хаалгач одоо сайн мэдж байгаа л да. За Тодорович дамжуулалт дагуулад ороод ирсэн. Давган баяр. Тодорович, Стефан Тодорович нэг аргасан. Хамгийн үнэтэй 8 минут ил. 8 минут юм шиг баг хамгийн үнэтэй 8 болж ирсэн. За энэ алдаа шүү. Энэ нь Синка арна гэх юм. Төрөөний хэрэгцээтэй үйлч бол энэ бол маргаан гоо. Аа, лигийн 3 бар байрны чухал медаль авчихсан сан манай үзэгчд бол сайн байгаа. Тэмүүчийн асан дамжуулал. Эвчлээ батрын хамгаалалт. Сайн болсон. За баруун жиг. Цирк байгаа. Дамжуулалт. За тоглоор үс хайрд нь. Цөлсөн оргшин. За бүмгцлээ сүрэг толгоо. За тодорхой чин дамжуулалт. Ахигэрэ Сүзүки. Клуб 2 өрчим клуб 2 ирсэн. За Тодорович хоош хаалгах зургаа мөргөд. За зүүн зүгт Тодорович.
Сан хүлцээдэг аргасан. Сан гүршөөд байгаа. Өөрөө халуун цогчоо аир мөх бол таа. За, такуто солгоо. За. Бараас үзчихсэн л өчтэй хэрхэн ашиглахаа болоод үнхээр сайн мэдж байгаа. Яа, үнхээр өндөрснийг шүүгч зарлаж байна.